Сайн мэцхан үзэгчтэй та бүхэн өдшийн мэндийг хүргэе. Төбе орнот би театрчсан шоуны шинэхэн дугаарыг хэлж байна. Мэдээж театрчсан шоу үзэгч та бүхэн 3 дугаар шатны шалгуулсаар үргэлжлэн хүрч байгаа. 3 дугаар шин шалгуулалтын онцлог бол монолог байгаа. Монолог гэдэг бол дотоод сэтгэлийн хүүрнэл. Тэгэхээр тухайн дүрийнхэн тэр дотоод сэтгэлийг одоо хэрхэн илэрхийлж гаргаж байгааг үзэгч та бүхэн төбе орноос төбе театрчсан шоутай хамт байснаар үзэх боломжтой. Тэгэхээр хөгжүүлэгч үзэгч та бүхэн 3 дугаар шин шалгуулалтын нээлт хүрсэн бол харин өнөөдөр 2 дахь удаага та бүхэнд 3 дугаар шин шалгуулалт хүрэх гэж байна. 3 дугаар шин шалгуулалт нийтдээ 15 хоногийн туршид үзэгч та бүхэн хүрэх болно. Миний бодлоор 3 дугаар шин шалгуулалт бол манай театрчин шоуны хамгийн сонирхолтой шалгуулалт учраас монолог гэдэг бол тэр гайхалтай байдаг. Тэгэхээр жүжигчин хүнд байх ёстой бүхий л одоо чадваруудыг харуулахын тулд манай шоуны одоо шат болох өөр өөр гэсэн онцлогтой байна. 1 дугаар шин шалгуулалт бол орлогчдод юу байна, ямар одоо авиас байна тэрийг харуулах ёстой. Харин 2 дугаар шин шалгуулалт нь жүжигчин хүнд байх ёстой тэрхүү одоо хөдөлгөөний өвслийг шалгахын тулд мэдээж итүүд. А 3 дугаар шин шалгуулалт бол дотоод сэтгэлийн хүүрнэл гэдэг бол одоо тий тухайн дүрийн тэр зөртөж зөрчилдөж байгаа тэр одоо дүрийг яаж илэрхийлж гаргах вэ, тэр дотоод мэдрэмж одоо маш ихээр одоо бичгчний тэр мэдрэмж нь маш ихээр гардаг. Харин дараагийн шат бол одоо итүүд, монолог аль аль нэг нь үзүүлэх боломжтой жүжигний хэсгээс одоо манай оролцогчд маань шалгуулдаг билээ. Тэгэхээр яг дөрөвдүгээр шатны шалгуулалт бол хамгийн бас өрсөлдөөнтэй болох учраас юу гэхээр дөрөвдүгээр шатны шалгуулалтаас шилдэг 9 оролцогч маань шалгалтаа. Ингээд манай театрчсан шоунд анх 450 гаруй оролцогчд оролцож байсан бол өдгөө маш цөөхөн оролцогч тунаж үлдээж 3 дугаар шатны шалгуулалтаар үзэгч та бүхэнд уулзж байгаа юм. Ингээд үзэгчтэй авиасаг оролцогчдаа та бүхэнд уулзуулахд бэлэн болсон байна. Хүлээн авна уу. Ерөнхий ивент гэгч хөгжилт хүргэх Монголын жигүүр хүн нүээр. Ивент итгэгч. Дэлхийд нэгдсэн Монгол брэнд. Ивент итгэгч Mobico. Дотны 5 хүнтэйгээ хязгааргүй ирж мессеж бичих супер карт. Ивент итгэгч. Есте капучино. Есте бест капучино. Шоу нэвтрүүлгийн маань бас нэгэн шинэ хуудас нэгдсэнд бид баяртай байна. Шинэ бүхэн сонир байдаг. Энэ шатанд оролцогчд маань шин даалгавар аваад түүндээ хэрхэн яаж бэлтгэснээ шүүгчдийн болон үзэгч таны өмнө үзүүлж байна. Өчигдрийн оролцогчд маань азтай бас чамгүй сайн бэлтгэлтэй байсан болохоор оюулаа дараагийн шат руу алхах эрхийг авсан. Харин өнөөдрийн оролцогчдийн маань бэлтгэл нь хэр байж аз удна яаж гих болоо. Тэг тэг 3 дугаартай мөнгөн толго маань одоо оролцог бэлэн болсон байна. За амжилт. Баярлалаа. За, юуны төрөнд амжилт хүсэж байгаа юу гэхээр зэрэг би 1-2 дугаар шатаа даваад гараад ирсэн болохоор 3 дугаар шатанд бас амжилт хүсэж байгаа байхгүй. Тэгээ ямар монолог бэлдсэн? Би ардын уран зохиолч төрийн шагналт Баугийн лог сурмгаан гигэн тамлын жүжигэн гүлмөр атны монологыг авсан. Аа, энэ нь бол гайгүй юу? Гайгүй. Илтгэл хандсан уу? Аа, дайчуу. Хөгжим ямар хөгжим сонгосон? Хөгжмийн зохиолч Матын харанхуйн гигэ гэт сай сүлд нөгөө 10 кином зориулж хийсэн аялалгууд авсан баа. Маш их аялал шүү дээ. Харин тий. Тэгэд ер нь хөгжим өөрөө ч монлог хэрхэн наалдж байна. Аюун наалдж байгаа тий. Тэгэд хидээр тэр яг нөгөө нэг монлог нь өөрөө их тийм хурц ширүүн боловч яг тэр охин өөрөө нөгөө аавыгаа гэсэн сэтгэлийг нэлээ харуулъя гэсэн тэр бодол надад байгаа учраас яг ингээд энэ миний монлогт яг миний өөрийн бодсон тэр бодож олсон санаатай нь илүү ойлцож байгаа гэж би бодож байгаа. 1-2 дугаар шатанд орж нилээ сандарсан уу? Эхний шатан дээр би их сандарсан. Одоо би тавигдсан. Хэврээл андуу. Хэврээ байна. Гэтэ бие сайхан тавих хэрэгтэй, жилөөтэй болох хэрэгтэй. За. Би тавьчих юм бол хүн тайзан дээр очилөөтэй байдаг хэрэггүй. Яг өөрийнхөө бодсон жилөөтэй, яг зөв хөдөлгөөн гарч идэг байхгүй. За. За амжилт хүсье. Алиг нь хойлоо гараач гэж. Хорсолч. Яа, ингүүлстэй гоё шүү дээ гшөө. За баярлалаа. Ингээд би хүлээлж шүү. За баярлалаа. За тэгээд манай нэг ивентгч цөкри компани сарны чулуугийн DVD-г чамд өгч чинь. За баярлалаа. Наанаас бас өшөө ай сонгож болно шүү. За баярлалаа. Дахиад нэг өгч. Таныг дагаад салж чадахгүй бүртээ яваад
нулимсандаа норсон нүрд гялалцаж нэг ойртож нэг холдоод барин дүргөө тархин дотор нь тачигнаад зөндөө дахсан. Та омай шилс холын цагаан маманд саган цэг цогсож уран чимээ үгүй болсон. Тэгэд яла нэг их ороо асгарсан гэсэн тийм ухаан. Нуурн бунаж өгдөг шүү шиг халуун залуу үзэглэн та унаж өгдөг байсан. Ачаах хүсэх бит чин багтаж ядхад та над руу айн түүмэр шиг шатаж тайрдаг байсан. Тэвчээр юм бороо би нээсээ савруулан алийгч нь унтраач энэ хүслийн илтгэгч нь би хугалдаг байсан. Бигтэй ганц хөргөлгүй 3 оныг үтгтээ. Бол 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 чиний нүд тэнэд байх юм ямар ухаантай. Би бол тэнцэхгүй гэж боосоо тавь. За би юу тэнцэнэ гэж тавь. Үзэгчдээ битээр дээр чинь та бүхэн боосоо тавиарай. Тэнцэн. Тэнцэхгүй. Тэнцэнэ. Тэнцэхгүй. Тэнцэнэ гэж. Тэнцэхгүй гэж. Тэнцэнэ гэж. Тэнцэхгүй. Тэнцэнэ гэж. Тэнцэхгүй. Тэнцэн. Тэнцэхгүй. Заавал тэнцүүх. Тэнцэхгүй гэж яах гээд байгаа. Тэнцүүлнэ гэж. Тэнцүүлэхгүй. Тэнцүүлнэ гэж. Хараа тэнцэхгүй. Тэнцэн заа юу тэнцэн. Нүд чинь дэмэд нэд биш шүү дээ. Хүн ингээд бодол төвлөрөхөөрөө хүний нүд тогтдог. Энэ бол хэн бугач мэдхгүй хэн бугач батлаагүй хууль. Яг тогтдог. Тэгээ чи монолог явж иж өөр эдистэй харьцаад байгаа юм чи тийшээчник ялаагаад ийшээчник ялаагаад ингээд энийг бол представлений үзүүлэн тоглох барлах урлаг гэдэг урлагт. Тийм ч бас тийм барлах юм хийгээд ш. Дотор ертөнц чи гэж байгаа нүд чи тогтно. Ойлгоо? Эсвэл чи найдан дөржиг өөрийнхөө төлцөг болгож аваа. Намайг ч юм уу энэ 5 хүний нэг нь ашиглаж болно шүү дээ. Тэгдэг ингэдэг чи тийм. А чи харин ацтай охин байна. Яг тэгвэл ганаагаас болоод гана таир адилхан одоо сэтгэлийн хөрнлийн бүтээл авлаа ш тийм үү? Яг чамаг ацтай гэж юм бол гана их алдаа гаргасан учраас хий хоосон гашгирсан хуурай байсан тэрийг чи мэдэрсэн ба гараас. Тэгэд арай дүт байсан чи. Тийм учраас би бол чамайг маскан нээлгэж байгаа. Тэр хуурай үзүүлэх гэсэн. Одоо чи ингээд яг одоо над руу харж байгаа энэ харц чинь байж байж оо хит ховор шүү. Чи тэгдэг байсан. Би ийм яагаад энэ шүү. Монлог чи энэ. Тэгэд зөнтэй олон ялгаанууд ихүү болох ин гэдэг үү миний зүг тэр үү үгүй шүү дээ чи тийм шүү дээ алга чи чинь радиогийн сургуулийн тийм үү тийм тэгээд жүжигчний мэрэгжлийн сургуулийн биш учраас бол би чамайг өршөөж тэгээд маск инеж чи гүгөө гэж хүнийг мэдгүй Виктор гүгөө гэж хүнийг Монгол хүн юм уу хаан хүн гадаад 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 ч гадаад л та. Аль гадаад вэ? Хаанхын гадаад вэ? Орс умха. Аа. Чарадо телевизийн сэтгүүлчийн 3 дугаар дамжаа баха.
Гүгөө гэдэг хүн чинь орсон байна уу хэн байна олж мэднэ заа юу? За. Би одоо би тэнцүүс учраас чав даалга болж байгаа заа. Орсон байх гэх юм. Виктор Мари Гүгё гэж. А? За чи олоороо. За. 1803 онд манай 19-р зуунд Говийн Дошгоны нутагт Анзааравжаа гэж юм мэдлээ. 1856 оны үед жанч халсан юм. Тэгээ тэрнээс нэг ах. Тэгээд арай илүү урт насаас нэг ийм хүн байгаа. Энэ хүн. Ойлгоо? За хаанхын чи мэдээд ирч чадах уу? Чадна. Олдох байгаа. Олно. Орсон хүн байгаа шүү. За олоорой за. За. Эхлээд орсоос олно шүү. За юу? За. Миний баг инээсэн. Тэгтээ одоо би сая Хёгог орс хүн байх гэд тэгээд ингээд юу гэх юм бэ? Харанхуу царайлаа зогсохоор чинь миний дотор айгүй гонсойлоо. Радио, телевизийн сэтгүүлчийн мэрэгжлэр 3 дугаар курс хүртэл сурцсан хүн Хёгог мэдхгүй. Тэр хүний зохиолыг мэдхгүй, мэдхгүй биш байхаа чи мэдчихэгээл та. Тэгтээ ерөөсөө манайхан ялангуяа сэтгүүлчид энийг бол мэдчих хэвчтэй. Хиний юу гэдэг зохиолыг хэн уншиж гэн хаана ямар бүтээл гарч ийн гэдгийг мэдчих хэвчтэй байхгүй юу? Бүр хамгийн гайхалтай нь сэтгүүлчдийн мэдлэг дорой ухраас бичсэн зүйлээс чинь болоод манай уншигчид хүүхдүүдэд их муу нөлөөтэй. Манай ээжийг бүр контрабас үлээжсэн гэд бичсэн шттээ. Тэгээ одоо хөгжмийн зэмсгүүдээ ч мэдхгүй тэгээд ингээ сурвалжлаг хийгээд бичээд идэг. Үнэхээр аимшигын байдал харагдаж байгаа. Тэгээ чи минь тэр хүмүүсийн нэг бити болоосаад би чамайг одоо их итвэхтэй сурах ийм мэдих сонирхолтой ийм хүүхэд гэж хараад байгаа мэл та үг нь. Тэгээд мэрэгжлийн биш хүүхэд уншиж байгаа бэлдсэн ажилсан чинь бол надад харагдсан. А өнөөдрийн хувьд үзүүлж байгаа чинь бол ерөөсөө анхаарлаа төвлөрүүлж яг энэ хүүрнэл энэ дотоод хүүрнэл гарах хэмжээнд өөрийгөө бэлдэж гарч ирэхгүй. Тэгээ ингээд нүд чинь гүйгээд тэгээ өнөө нилээн урт хугацаанд ажилласан ажилгааны чинь үр дүн л харагдсан болохоос биш. Чи өнөөдөр энэ тайзан дээр яг ингэж амьд бид нарт ярьсангүй, хүүрнсэнгүй. Зүгээр чиний энэ ажилласан хичээл зүтгэл чинь бол харагдсан. Уг нь их зөв чиглэлээр ажиллажээ гэдг нь харагдсан. Ганцхан өнөөдрийн гүйцэтгэл чинь бол биш байсан. Гэхдээ би мэрэгжлийн жүжигчний одоо ийм мэдлэггүй, бэлтгэлгүй ийм хүн энэ зэрэгтэй байгаад би бага инээлгэсэн шүү. За. Тэгээ одоо нэг уншталтаа миний дөө блог гэдгийг одоо зүгээр ингээд энэ тэнд амьдралаас ч гэсэн чи ингээл харах танилцах боломжтой дөө. Ирээгүй л байна, хайгаагүй л байна. Тэгээ дараагийн шатанд эрэхтэй даалгавраасаа хийгээд ирээрээ. За би маскээ нэлгсэ. Тэгээд төрүн чамаг би энэ монолог яг өөрөө бас ажилласан байна л да. Энэ дэр ингээд ажиллагаа нь бас жоохон цус гарч ирж байна. Тэгээд зүгээр би яг соо ахтаа санал нэг байна л да. Энэ судаа хөшөө. Сэтгүүлж болох ч байгаа усуд энэ мэдлэгийн цар хүрээ гэдэг юм бас чухалч хэлж ямар юм шиг байна. Жишээ нь ингээд саяхан нэг сэтгүүлч манай театрын уран бүтээлчтэй ярилцлага хийгээд тэгээ одоо манайх одоо жүжигчдийн маань састав гэдээ ярьсан байна л да. Гэсэн чинь сонин дээр үчигтэй застав гэдэг ингээд хэлхийн застав болгоод ингээд бичсэн байх чинь. Жишээ нь тэрийг бол сэтгүүлчийн алдаа гэж уншигч бол хүлээж авдаг юм байна л да. Тухайн уран бүтээлчийг аваачаа тэгээ ярьчлаа л гэж үнэлж байгаа. Нэг ёсны тухайн уран бүтээлчийг одоо их эвгүй байдалд оруулж байгаа юм л да. Тэр сэтгүүлчийн алдаанаас болоод тэр хүн бол тэр бүрэлдэхүүний тухайн ойлголтыг мэдэхгүй хэлийн застаа болгоод өчөө тавьчихаа байхгүй. Цэргийн тий?
хэлгэнд оруулаа. Тэгээ энэ мичлэнгийн юм одоо би нэг сая нэг кино хийгээд одоо зүүднэс чормгийн явлагыг кино хийгээд нэг сурвалжлагч бүр ингээд яриа авъя гэсээр гоосрагад өгсөн чинь одоо Инедвийн киноны их нэр зүтгэлтэн Илдар Ирзанов гэдээ ярьсан чинь нөгөө нь мань ингээд дараа нь бичгтээ ингээд Орсын киноны хаан гэдээ ингээд байх чинь ингээд миний ярьсан мань ингээд бас ингээд бас гой хөгдөд хэрэв юм мэддэг хүн бол эн чинь би буруу ярьсан болж байгаа юм тий. Тэр мундаг олон найруулагч нарыг ингээд байхгүй болгоод ганцхан тэр хүнийг ингээд түүлгэ гаргаж ин а Инедвийн гэдэг би урдад тодтгол хийх юм болов а ингээд ойлгомжтой болох чинь гэх юм. Энэ мичлэнгийн ингээд сэтгүүлчлэр ингээд хүнээс ингээд ярьцлага авч бол тэр хүний бодол санааг зөв дамжуулах гүүр нь болж хүргэх юм их анхаарахгүй госулж их олон хүмүүс манай уран бүтээлчдийн сэтгэл зарим талаар их таарах очиод ийн удаа гэж би хувьдаа бодоод байгаа юм. Тэгэхээр бас энэ мэдлэг цар хүрээгээ жоох өргөжүүлэх хэрэгтэй гэх. Тэгээ би энэ ажилласан ажлыг чинь зүтгэлий чинь үнэлээд дараагийн шатанд оруулъя гэж чигээр. За за ерөнхийдөө чи бол дараагийн шатанд орохоор болж байгаа юм байна л да энэ шүгчтийн үнэлгээгээр бол тэгтээ би эдрийн ярьсныг давтаж хэлмээр байна. Жүжигчин хүн мэдлэгийг хаанаас авдаг юм бэ гэвэл амьдралаас, энэ хүмүүний амьдарч байгаа энэ ертөнциос, номноос, тийм ээ? Энэ урлагаас, эргэн тойрноос хүн мэдлэгийг цуглуулдаг л да. А тийм мэдлэгтэй, тийм одоо нөөцтэй, тийм жүжигчин болвол ямар нэг юм дээр ажиллахад бол хийх юмнууд нь, сэтгэх юмнууд нь тэндээс нь урган гарч ирээд айгүй тийм хийж байгаа юм их баялаг болдог байхгүй юу? Амьдралч мэдхгүй юм ч уншаагүй унтаа тарихтай жүжигчин бол тайзан дээр унтаа л уйтгартай харагдаад байдаг. Хийж байгаа юм их мохо, бойдөг, бойлох, сонирхолгүй тийм байдаг л да. Тэр тийм жүжигчин бол одоо найруулагчиг бол махыг нэдэн л хамт тоглож байгаа жүжигчдийнхаа махыг иддэг л. Тэ. Тэгэхээр зэрэг миний сүүлийн ярьсан тэр категори руу, тэр англил руу бол чи бол одоо орж болохгүй шүү дээ ийм залуу хөөхт. Тэ мэ? Тэр интернетээс байна уу? Тэр киноноос байна уу? Жүжигээс байна уу? Хөгжмнөөс байна уу? Энэ амьдралаас, анги хамт олноос, сургуулиас, Монголын нийгмээс, нийслэл хотын хотч нийслэлчүүдээс, тэр хөдөөгөөс, тэр малын бэлчээрээс, тэр уул уур хайгаас, энэ улс төрөөс чимд амьдралын асар олон мэдээлэл авах чамд бол орчин бага шьт. Өнөөдөр тэр дундаа уран бүтээлч хүн ажиглаад мэдээд ингээд явах юм бол уран бүтээлч хүнд бол маш олон өнгө будаг энэ амьдрал Монголд өнөөдөр байна шьт. Тэгэхээр зэрэг сайн ингээд хийж байгаа чинь яг зүгээр бид тэрт санал нэг байл да. Зөв чи нэг монологийг яаж хийх вэ гэдгийг нэг тийм анхны мэдгэтгүн өөрөө зүв аваад чи өөрөөс ингээд өөрөөсөө явахыг хичээж юм л да. Өөрөөсөө идэгээр явахыг хичээж гэсэн яг тэр зохиолыг чи яг тэр амьдралын өөрийнхөө мэдлэг, дуршлага, тийм ээ тэр ургуулсан бодолт, тийм ээ тэр дундаас яг ийм нөхцөлд орсон хүн. Энэ олон жил ингэж дэвтсэн нэмэгтэй, ийм зорилгын төлөө явсан хүн сая ийм үйлдэл хийснэ дараа гэж бодох. Дөнгөж энэ тайсан дээр гарч ирэхийн өмнө чи юу хийж чад гарч ирж байгаа вэ лээ? Тэр үйлдийг хийхэд чамд ямар мэдрэмж төрсэн байж болох уу? Зүгээр л очиод хэд бүлчэд гарч ирж байгаа биш шүү дээ. Амьдрал та. Анх удаа ийм том нүглийг өөрийн гараар хийж чад орж ирж байгаа юм уу? Эсвэл хийх гэж байгаа юм уу? Чи өөрийн яаж? Тэгэхээр тайзан дээр гарч ирж байгаа. За одоо монлог мэт хань зогсчод анхаарлаа төвлөрүүлж байгаа. Нэг юм гэж хийх байсан уу? Ялангуяа чиний мөн л тэндээс гарч ирэхдээ юм тэнд болсон тайсны цаан болсон төрийнхөө амьдралыг чи тээж орж ирээд энд үргэлжлэх ёстой байсан уу өдр гэдгийг бол бодсон бол өшөө л үү ажиллагаа нь бол дутуу түүхэн байна л да. Гэхдээ олон ярилгуугаар би тэртээ санал нэг байна. Мэржлийн бос гэхэд гэхдээ чи энийг бас сонирхож анхны мэдгэтгэн олж авч тэрийг өөрийнхөө дамжуул хийх гэж байгаа чинь төлөө миний маасаг хавтаны жоохон тийм мошиж инех маяг л орлоо. Цаашдаа анхаар. Баярлаа. Аа! Тэмээ чи төбөр нот төбит
Тэнцэж чадлаа. Чамд үзэгчдийн өмнөөс баяр хүргэе. Амжилт амжилт. За баяр хүргэе. Баярлалаа. Орхоос өмнө яриа авсан байхгүй юу? Тэгээ ямар ч гэсэн чи тэнцээрэй чи. Би чамд амжилт хүсье хэлж ирсэн. Ямар ч гэсэн миний хүслийг биелүүллээ. Да дараагийн дөрөв дэх нь бас амжилт хүсье аа гэж чамд. Баярлалаа. Хитэн маск энэ дөрөв тийм үү? Тэгээ шүүгч нар юу гэж чинь? Би намайг нөгөө нэг монлоо гэж юу ядхийг ингээд мэдрэх гэж хичээсэн байна. Ингээд тэнд нэг жоохон юм байна. Тэрнийг л үнэлсэндээ маска нээлгэж ахшгүй. Тэрнээс би бас нэг их тийм хангалттай сайн байгаагүй сая. Чамд их итгэл найдвар тавьсан юм байна тий. Харин ч. Тэгээ дараагийн шатанд чи амжилт хүсье. Баярлалаа. Би чамд олон бие тавиа таа юм байлгараа тий. Харин тий. Тэгээд яг уг нь ингээд гоё гарч авах. Тэгээ ингээд микрофон тэгээ ингээд яг ярахаар ингээд нөгөө микрофон ингээд пүх пүх гэж дуурач юм уу? Юурээс тийм юмтай ажиллаж үзээгүй өнтер болохоор ч ингээд тэрнээс хаад болоо. Тэнгүүт ингээд уншиж байгаа юм аа бодонгод хөө яа нэнт ч одоо микрофоноо бисаа пүх гүйлээчлээ гэл тээ. Тэгэл бодогдол тий. Яа тий. Сатард юм байна. Ямар нэг юм пакт гаргахаар угаасаа хүн яг юу яадаг вэхгүй ингээд анхаарал сарнад өөр юм ингээд одоо чинь тоглолт дээр ч гэсэн бид нар ялгаагүй тий. Ингээд микрофон гэл нэг уйлал муухай дуугарч юу яа чим сая юу болчих вэ гэх нөгөө бас нэг жоохон анхаарал яг алдаад өг. Тэгэхээр бид нар тэгж байгаа юм чинь та нар бол бүр тийм нөлөөлж л байгаа л да. Харин ч. Дараагийн шатн дээр микрофон маш зөв зүгөөд гараараа. Аа. Болтой бол уг нь тэрнэгүү гаруул тий. Тэгж болохгүй шүү дээ. Энд чинь телевизэн зарилтаа болохоор телевизэд бас яриана. За дараагийн юм. Баярлалаа. Ингээд манай эмоцийнхантаа бас яриа өгсөн байна тий. Тэгэд нэвтрүүлгийн маань ерөнхий венц гэгч бол шинэ талаа хороол мэдчихэж байгаа хэм тийм ээ. Тэгэд шинэ талаа хороолын хамт олонны зүгээс энэхүү биолог гэж ама биолог үнэхээр гайхалтай тийм ээ. Мэдээж баяраа хуваалцах хамгийн гайхалтай бас торгоо агшнуудыг хамт хуваалцах чаддаг тий. Баяр хүргэе. Тэгээ тэнцсэн юм чи эн чинь баяр штэ. Тэгэхээр тэнцсэн үнд өгөх нь зүй ясныр болов. За ингээм амжилт хүсье. Дараагийн шатндаа сайн бэлдээрэй. За. Билэг дуусаагүй байна ууштарай. Түүтэй хамсаад байна. За, аа за баярлалаа. Тэгэхээр шинэ алах хороолын хамт олноос гайхалтай билий өгсөн бол мөн нэвтрүүлэгт маань оролцогчдод бүх оролцогчдод өгч байгаа л да. Шинэ энэ жилийн хулгаанууд гээд Nepco компани зүгээс Бабур цэгийн мендэр гарсан Монголын шилдэг нийтлэлчдийн нийтлэлийг нэгтгэсэн энэ гайхалтай номыг нийт оролцогчдын хон зүгээс бас өгч байгаа юм шүү. Нийт оролцогчдод амжилт хүсээд мэдээж ном унших үнээр гайхалтай тийм ээ. Туштай би энийг уншицсан. Уншицсан уу? Тэгвэл энийг яах вэ? Таавч. За би авч хөө тэгвэл болох уу? Аа энэ ном өөрчм байгаа юм байна. За баярлалаа. Тэгээд амжилтыг хүсэн ерөөд 3 дугаар шатнд амжилт тэнцээд гараад ирсэн. 4 дугаар шатны шилдэг 9 орлог шалгаруул шүү. За болно. Гёте ханах юм тий. Герман шүү. Германы цохилч. Тэр ч том хоо нот амлсан. Ер нь мэдтгүй байсан юм уу? Үгүй ээ мэдтэг. Аа тэгээд сая тайсан дээр гараад ирсэн. Гэл хамгийн дүр орс үнгээл ингээл гараад ингээл тэгэл стам хоо. Ямар матай юм. Мэдгүй юм байж болно шүү. Одоо чи мэдээд авдаг л боллоо шүү. Тийм үү? Тэгээд харахан зөвхөн зөв герман гэл од мэдээд авсан шүү. Мөнгөн төлөг өөрийн гэсэн үзэл бодол дүр төрхөөрөө манай оролцогчдоос ялгар шаргадж чаддаг. Хоёрдугаар шатанда тэр бүр хөндөгддгүй ижил хүйсний сэдвийг эмзэглэн барьж авсан. Энэ удаа огт өөр дүрд хувирчээ. Өнөө цагийн сэтгүүлчдийн тухай эмзэг яриа гаргахад хүрглээ. Дахиад битгий ингэрээ. Уншиж, боловсрч сэтгүүлчдийн нэрийг өндөрт өргөн шүү мөнгөн төлөг. Шүүгчд үгэн чамаас Виктор Гюго гэж хаанхын ямар зохиолч вэ гэж асуусан. Харин чи Гиотегэд тогтоочгож. Энэ хоёр зохиолчийн тухай товч мэдээллийг чамд болон үзэгчдэд хүргэж байна. Виктор Гюго бол Францын нэрт яруу найрагч. Цаг үеийнхэн эгзэгтэй асуудлыг тусгасан жүжигин болон хүүрнэ зохиолуудаараа Францын уран зохиолыг шинэ дээд шатанд гаргасан алдартай зохиолч юм. 1802-оос 1885 оны хооронд амьдарч байсан ч түүний зохиол бүтээл нь мөнхөрж үлдсэн. Монголчууд бид түүний нэмтгий хүн, Парисын дарихийн сүм, шовдөр хүмүүс, зоригт далайчид, толгойлогч жаргал зэрэг зохиолуудын сайн мэддэг. Парисын дарихийн сүм Романаас сэдвэлсэн Эсмеральда бүжгэн жүжгийг Дор бүжгийн Эрдмийн театрт 1966-нд тавьсан бол энэ онд Улсын драмын Эрдмийн театрын ерөнхий найруулагч Наранбаатар уг зохиолыг Монголын театрт анх удаа шин төрөл жанраар буюу мюзикл хэлбрээр тайсны бүтээл болгон тавьсан юм. Харин Йохан Вольфганг фон Гёте бол Германы их зохиолч, эрдэмтэн, улс төрийн зүтгэлтэн хүн байлаа. Түүний Фауст жүжгийг дэлхийн уран зохиолын оргилуудын нэг хэмээн үздэг юм.
Ерөнхий ивент итгэгч. Цэвэр агаард эрүүл амьдарцгаая. Шин налах хорооллош. Ивент итгэгч. Таны амьдралын түнш World Korea Group. Нөтрүүлгийн ивент итгэгч. Цүкки хаус. Албанысны онлайн түгээгч. Урлаг Цэгэмэн. Таныг урлагийн тэнгэр эвэг. Үзэгчтэй шоу маань үргэлжилж байна. Тэгэхээр бид нар Цүкки хаус дээрээс та бүхэндээ нэвтрүүлгийг өргөж байгаа. За тэгэхээр яг энэ цаг мөчид бас оролцогч нар маань энэ тайсны арын өрөөгөөр хэрхэн байдалтай байгааг хэдүүлээ хамтдаа танилцъя. За манай 020 дугаартай оролцогч Ширв. За юмаа бэлдээл энэ. Яжгүй юу? Айгүй. Төрөн үед харсан толинд өөрийгөө арцсан нилээ ярваацсан суужсан. Юмаа бэлдээл энэ. Би сайн бэлдэж чадаагүй тэгэл. Хамтад баярлалаа төгсдөө хувийн дугаар тик 20 ширвтэй та бүхнийг уулзуулж байна. 1 2 дугаар шинэ шалгуулснаар амжилттай оролцоод харин 3 дугаар шатанд орцоод билсэн байсан бай. Өдрийн мэдрэгээ. Өдрийн мэд. За, ямар монлог бэлдсэн? Манайд амдрийг гэж жүжигээ маш агаан монлог. За, тэгээд үс төсөө ол яг тэрэндээ тохирууллаад янзлцсан байгаа юм тий. За. За тэгэхээр чам амжилт хүсье тий. Өөрөө өөртөө итгэлтэй байгаарай. Бэлтгэл бол сайн ангагдсан шүү дээ. Аагай. Машагийн монолог гэдэг чинь шүү дээ. Солонгоч би яг сайн мэдэхгүй байхгүй яг ямар монолог гэдэг юм бол. Тэгээ магадгүй бас ингээд мэрэгжлийн жүжигчний хүний хувьд мэрэгжлийн жүжигч биш тийм ээ. Харин мэрэгжлийн бус хүний хувьд юу хийхэд хэрэг хэцүү гэдэг юм бол. Ер нь мэрэгжлийн бусч бай мэрэгжлийн ч ер нь монолог гэдэг угаасаа хэцүү л дээ. Маш их тийм жүжигч хүнээс их тийм дотор мэдрэмж их шаарддаг. Тийм болохоор мэргэжлийн биднэрт хэцүү байгаа юм чинь мэргэжлийн бас хүмүүсд бүр хэцүү байгаа. Би ойлгож байна. Тийм болохоор би чанд амжилт хүсье. Чи чаднаа гэж хэлмээр байна. Баярлалаа. Тэгээд амжилт хүсэд би чанд энэ Бабар цэгийн мэний шилдэг нийтлүүдээс бүрдсэн энэ жилийн хулгайнууд гэдэг энэ номыг бэлэг болгон ардуулъя. Тэгэхээр ширүүний хувьд манай театрт хийсэн шоунд орсноос хойш ном унших гэдэг үгийг шүүшлээс нэлээдгүй сонсон баг. Бараг насаас олон сонсноо. Тэгээд ер нь хэрэг ном уншсан орсноос хойш тэмцээ. Тэгвэл тэгэхээр уншсан номон дээр нь энэ жилийн хулгайнууд гэд мэдээж Монголын шилдэг нийтлэлчдийн үнэхээр гайхалтай нийтлүүд нам чинь хурангуулад орсон байгаа. Тэгээд амжилттай сайн уншаарай гэж хүсвэр өг. Баярлалаа. За мөн өөрийнхөө монологийг сайн үзүүлээ. Нэвтрүүлгийн ивент зэрэгч бол мэдээ Цүкки компани Цүкки хаусаас та бүхэн нэвтрүүлгийн шалгуулт маань үргэлжлэн хүрч байгаа. Paddy's Restaurant 10% хөнгөлөлтөөр өрсөлдөж хэрэг юм бичиг. Өмнө нь юу нэрн орсон уу? Ороогүй. Тэгвэл одоо 10 гэдэг чинь нэлээ 20% юм уу те? За амжилт хүсье ширвэ. За баярлалаа. За амжилт хүсье. Сайн байцгаана уу өнөөдрийн мэндүргий. 8 жиргалын цохол манай дамдрын жүчгийн Машагийн монолог. Миний бүх би янгэж байна. Урууний үлбэт үсний үзүүр хүртэл би мэдэрч байна. Тэр нэгэн өдөр аав намайг цэцэрлэгээс авахдаа томоог ээжийн үслэг цагаан бамбрууш бэлэглээд баяртай нарахгүй бит хоёр ээж рүүгээ яаран ирснэ тод санж аав гэрийнхээ хаалхыг онгойлгоод баяртайгаар ээжийг Катя Катя гэж дуудахад ээж күж ирээд хүзүүгээр нь тэмрээд ээж аав бит хоёрыг үнсдэгс. Аа ээжийг ажилласаа эрэг байхад нь хоолоо хингээ дуу дуулаад Маша миний охин ирж хоолоо идэрэй гэхдээ би гүйж очиод нуруу дээнд гараад чүү чүү гээд тоглолтдаг байсан. Ээж минь намайг өөр дээрээ суулгаад миний ангаахай миний бялцуухай аав ээж амин эртнэ гээд өхөөрддөг байсан минь сайхан мэдл санагдч анхны хайр
анхны учрал. Анхны үнсэлт. Анхны шүү. Айвуул нөмөрсөн. Галзуурх төгсөн. Аимшигт хар дарсан өдрүүд эдгэн гэж хизээч байхгүй. Бас тэр дороо өвхнө гэж үгүй. Оромхон хугацааны аз жаргалын шийтгэл урхны хатуу гисгэл. Юм шиг санаж байсан. Гэхдээ мөнгө байгаад ирүүл бийгүй бол яаж цаашаа амьд явах вэ нэ? Би сурмаар би энэ чулмаар би хүүхэд төрүүлж ээж болмоор байна. Би амьдрмаар байна. Гэхдээ би баян тансаг амьдралыг мөрөөдөж алт эрдэнэс машин тэрэг үнтэй хувцсыг би хүсэж төр цөрийг чаргал тавтагдаж самуурч яваагүй. Харин анхны гарцаар ир хүн ухаанаа алдтал дурлаж хаана байгаагаа хинтээ яваагаа мэдэхгүй сохор дурлалж ятаж явсны минь шагнал энэ. За болно. За болно. Шинжилгээний техникийн сургалтын ойд нь тийм ээ. Хэдгээр дамжаа вэ чи? Аа? Нэг. Нэг юм аа. За, за, за. Миний хувьд бол миний маск ойлсон. Яагаад гэвэл угаа тийм мэрэгчлийн мас хөөх юм чи аргачгүй лээ. Хи хүчлээд байна. Мэдрэхгүй. Хи хүчлээд байна заа ёо. Тэгм учраас цул наа чин их тэгээд наад өвчин эмгийг тэгээд тэрнийгээ сөрж амьд байх хүсэл угн чи зохиол гайгүй юм сонгоцсон байна. Гэтэ одоо 3 дугаар шатанд хүрээд би өөр энийг үзчихсэн. 87 онд өөр энийг үзчихсэн. Үзчихсэн юм аа. Өвдөж үү? Манай амдрыг гэдэг жүжигээр. Аа үзэж аа тэрийг үү? Аа үзчихсэн юм уу? Хаана үзсэн юм жүжигээр? Бүр нөө жоохон батай 6 дугаар ингээд ихчигээд байгаа л ирж үзчихсэн. Тэгээд нөө нэг хаана телевизээр үзсэн хаана үзсэн? Үгүй нөгөө нэг драмын театр. Аа за за. 6 дахь тань уу? Хэн тоглож байсан? Эрдэн чим. Эрдэн цэцэг. Аа хаяр цэцэг тоглож байсан уу? А үзчихсэн уншчихсан мөний уншчихсан цохиолын сая уншсан цохиолын ямар номон дээр ямар бүтээл дээр байна хаанаас авах хүнээс гууч авсан хүнээс ямар хүнээс манай нэг ах 8 жаргал гээд найруулагч бас гууч өгөөд тэгээд аа өөр хангай нь уу аа за за
Сайн зави юм хэлэхгүй одоо ингээд болчихжээ. Миний хувьд бол миний маск үйлсэн. За. За би бага инээлгэсэн. А нэгдүгээр сонголтын хувьд боломжийн хэсэг сонгосон байна. Хоёрдугаарт ажилласан байна. А зүгээр мэрэгжлийн бус хүн гэхэд яг зүгээр хүчлээд юм дөө. Өөрөө ингэж өөртөө байхгүй юмыг бий болгох гэж ингэж хүч гаргаад байгаа байхгүй юу? Чи өөртөө энийг бий болгох ёстой. Тэр өвчнийг яг чи өөрөө мэдрэх ёстой. Тэ мэ? Тэгэхгүй бол чи тэр өвчнөө мэдэрч байгаагаа бид нарт үзүүлээд юм. Тэ мэ? Үзүүлэхдээ тийм яг өөрөөсөө биш байгаад байна. За юу? Гэхдээ яг мэрэгжлийн биш хүнд би нэг олон юм яриад яг би бага инээлгэсэн. За энэ ямар өвчин тус юм бэ? Дох. За тэр ингээд дох бол ер нь ингээд янгинж өгдөг юм уу? Тийм нөгөө нэг яг сүултээ бүр амар нөгөө нэг яг яр шахандаа бүх би ингээд баригдаад яр гард юм уу дох? Үгүй ээ. Сүултээ нөгөө нэг ингээд биеэр дүр юм гарцсан байна лээ. Тэгээд бүр амар цанхигаа тураад тэгээд бүр амар нүднээс гарсан тэгээд дох гэдэг энэ нэг өвчин биш тул дэлхийг одоо ингээд нөмөрж байгаа аюулт өвчин гэдэг байгаа шүү дээ. Энэ бол одоо дархлаа байхгүй болохоос тэр дархлаа суларсан дээр ямар нэгэн хүн өвчний вирус авах тэр нь одоо хөгжөө дархлааг учраас тэр хүнийг идээд эсвэл өхүүлэх тэр мөчд хүрдэг юм байна л да. Тэгээ гагцгүй чи яр гарсан гэвэл ямар өвчин туссан бэ? Тэр нь дархлааг бол ямар өвчин өвдрээд одоо бүр дээд шатанд төрөөд өхөлт үргэж байгаа гэдгийг нь эхлээд мэдрэх хэрэгтэй л дээ. Тэрийгэ тодорхойлох хэрэгтэй. Тэгээд энэ өвчин бол хамгийн их гол одоо өвдөг шалтгаан нь сэтгэлийнх гэж байгаа байхгүй. Тэр би нэг юун дээр уншичихлаа. Нэг дохгүй хүн дээр нэг шинжилгээ өгсөн чинь дохтой гэдэг харагдсан. Тэр улаан мөнс ёо ингээд ямар нэг тэр ангайхын тал дээрс нэг буруу дүгнэлт өгөө. Тэгээд тэр хүн бол яг дох тусцсан хүн шиг сэтгэл санаагаар бол бүр юу гэсэн өхөд тусан чинь хамгийн сүлд амиа хорлох тэр хорлох гэдэг мөчтөнд тэр хүний нөө жинхэн шинжилгээний хариу гараад амин гарсан гэж би нэг уншиж ирсэн. Тэгэхээр бол тэр энэ сэтгэлээр их амрахын явж юм л та. Тэ мэ? Энэ өвчний нэг онцлог нь. Тэгэхээр тэр нөхцөл байдал чамд яаж илрээд юу болоод одоо чи өхөл одоо би дууссан. Дуусч байна. Одоо тэгэд яах гэж ярьж байгаа зориг нь хэрэгтэй болов. Яагаад энэ өөрийнхөө тухай ярих болов? Тэр баг насаа дуурсах болов. Анхны харийнхаа тухай ярих болов гэдэг шалтгаан нь хэрэгтэй болов. Энэ бүгдийг уул нь ойлгож наатаа монологоо явсан бол илүү их чамд хэрэгтэй байлаа л да. Гэхдээ яг одоо мэрэгжлийн бус ч гэсэн бас энэ мэрисэн мэрилд хичээл зүтгэлийн чинь үнэлээд би маск нэллээ. За маск үлсэ. Мэргэжлийн бос байж болно. Гэхдээ ийм сул байж болохгүй. Ийм сул байж болохгүй. Ер нь зүгээр хэрвээ чи одоо хин нэгэн хүүхэд авиастаа оролдлоготой мэрилдтэй ийм байгаа нөхцөлд бол зүгээр одоо босод мэргэжлийн бос сургуулиудын урлагийн үзлэг дээр чи ийм үзүүлнэ гэхэд бол би бол дэмжиж чадахгүй. Чамд болцоо олгосноо олгосон. Энийг миний хөө ашиглаж чадсангүй. Зүгээр л нэгэн хэвийн нэг тийм ойлгомжсон ямар өвчин тодорхойгүй нэг тийм өвчин тоглосон нэг юм л юм. Тэгээд жүжигний үгийг хэллээ ш. Ямар нөхцөл байдалд орчход юу ухаараад юу ойлгоод юу болж өнгөрөөд байгаа юм. Юун сони юм, юун бодууштай юм. Яг энэ үед ямар мэдрэмж хүнд, ямар ухаарал хүнд бий болдгийг мэдэргээд зүгээр элементарны чи зүгээр тархи ажиллуулахад чиний бодож олж хийж болох ийм зүйл материалын сонголтын үед бол би чамд алдаа өгөхгүй. Гүйцэтгэл бол энэ цаашаа явахгүй минийхөө. Ийм байдлаар цаашаа явахгүй. Энийг би бол миний маш зөвшөөрөхгүй ч бас ойлж байна. Өөд учраас чөтгөр үйлчлээ та нар. За өмнөх шүүгчд хэлцээн тэгээд миний маск ойлсан байна. Thank you.
За тэгэхээр энэ хүн оролцогч маань сая 3 маск үлчлээ. Тэгэхээр тэмцээний дүрм ёсоор тэмцээнийг орох болж байгаа юм л та. Тэгээд бас өөрт нь бас нэлээд хэцүү байх шиг байна. Аргуул та бас идэж чинь тий. Бас олон хоног ингээд бэлдсэн зөрсдлээ зориулаад. Тэгээд дээрэс нь найс нөхөн ар гэрийнх нь най тий. Ойр тэнэг хүн бол бүгдээрээ за ийм шоунд оролцож байгаа гэдгийг мэдж байгаа. Тэгээд тий бас зүрхтэй үзэж байгаа. Магадгүй тэмцээд ирэх гэсэн итгэлтэй юм. Бас баг тэнийх нь эсрэг ингээд шийдвэр гаргаж очоос сэтгэл нэлээд хэцүү байх шиг. Яс юма юм хангалттай дуусна үзүүлж чадсан уу? Санаа. Син дуусах байх нь зөксөөч юм уу? Уул нь овоо ихлээд явж исэн юм да тий. Та хаан зөксөөч юу? Нойл 20 дугаартай. Шир. Сая бас ингээд шүүгчдэд өөрхөө одоо бэлтгсэн зүйлээ хэд хоног бэлдсэн яасан исэн гэдэг өөр хэдлээс тайлбар их болж байгаа хэрэгсэ гэжтэй. Тэгэхээр бас бидэнтэй ярилцаад бас юу хэлмээр вэ? Шүүгчтэй танд юу хэлмээр вэ? Үзэгчтэй эмчижсэн хүмүүс тас юу хэлмээр вэ? Юу хэлмээр юм бэ? Уул нь би ингэчихсэн шүү дээ гэх юм байна. Арай болог багт нь дуусах шиг байна тийм ээ. Эмчижсэн уус одоо бүтэн уучлаарай аль ч хэлээ гэж байна. Аахгүй. онцгч мөн нилээ сүүд тусан онцгчтэй төби орнот төби ажиллаж байна. Ширг маань тайсны ард зөндөө үйллээ. Одоо тайвшир та бүхэн. Энэ тайсан дээр гарч таван шүүгч өмнө зогссон цагмж чиний амьдралд ухаарал нэмсэн гэдэг итгээр. Зорж ирсэн чинь талар өнгөрсөн гэж битгий бод. Чамд өгөх ёстойгоо өгсөн гэдэгт итгээд дараагийн алхмаа зоригтой хийгээрэй. Гэвч хөгжилт хүргэх Монголын жигүүр Хүннүээр. Эвент итгэгч. Дэлхийд нэгдсэн Монгол брэнд. Энд итгэгч Мобико. Дотны 5 хүнтэйгээ хязгааргүй ирж мессеж бичих супер гарт. Эвент итгэгч. Este cappuccino. Este best cappuccino. Hong Kong шууд нислэг. Аз дах олон улсын санхүүгийн томоохон төв, өрн дөрний соёл иргэншлиг хослон агуулсан Зүүн Азийн бар улс Хонконг, бодлоо 8, урлаг соёл, аялал жуулчлалаараа дэлхийн сая сая хүмүүсийн зорчих дуртай газрын нэг Хонконг руу та тогтмол шууд нисэх боломжтой боллоо. Хүннүү Air. Орсонч нар үүтэ Тэлмэн констракшны барьж байгаа байна. Оо чи квадрат метрийн үнэ сая 200,000 төгрөгийн үнэтэй ч тийм. Тодорхой Алдаа чи 14 оны 1-р өдөрт ашиглалтанд орох хашаа байсан газараа би авах гээд байгаа шүү дээ. Шинэ налах. Яг зөв. Шинэ налах. Дэлмийн construction. Шинэ налах хороолол. Whatever it takes to be a woman. To lock away all doubt with a sign. Намар үлийн шин коллекц худалдаанд гарлаа. Монгол ноолуураар эрхэмсэг оршихуйг түнхэглэж байна. Гол Монгол ноолуур. Та суперкарт гэж сонссон уу? Энэ бол бидний баян утсаар ярьж харилцдаг. Хором бүхнийг хамтдаа өнгөрөөхийг хүсдэг эрхэм 5 хүнтэйгээ илүү оронч бүхн сарын турш хязгааргүй ярьж мессеж өчх боломжийг олгох цоо шин карт. Хором бүрийг хамтдаа суперкарт. Хэрвээ та Mobicom-ын шинэ дугаар худалдан авах юм бол энэ супер боломжийг бүтэн 3 сарын турш ашиглах боломжтой. World Curry Group-ийн олон улсын боловсрол агентлаг нь 2014 оны шинэ эсэлтэд зарлалаа. Бүгд найрамдах солон сувсын дэлхийд хэргүүлэгч ихтэй сургуулиудад хамгийн хямд зарлаар хамгийн таатай нөхцөлтэйгээр суралцах дараах боломжуудыг олгож байна. Жэжүүгийн улсын их сургууль нь солон сүлтэй оюутнуудаа 6 сарын турш сургалтын төлбөр, байр, хоолны зарлаас чөлөөлөгдөн 100% өн төлбөргүй суралцах алтан боломж. Инженерийн сургуулиудад суралцсан тохиолдолд практик дадлагын ажлын байраар хангагдах боломж. Урлагийн сургуулиудад байр хоолны зарлаас 100% чөлөөлөгдөн суралцах боломж. Мөнгө виз гарсны дараа сургалтын төлбөрөө төлн бүгд найрамдах солон сувсад суралцсанаа ажиллаж амжирах давхар давхар боломжуудыг бид та бүхэндээ олгож байна. Дэлхийн боловсролыг орчинд нь эзэмшиж, дээд зэрэглийн мэрэгжилтнүүд болцгоё.
Шинэ гэрэлтэйг шилдэг оюутан залуус та бүхэн яараарай. Таны амьдралын түнш World Korea Group. Утас 7271 9072 2212. Yeste Cappuccino. Таны гал халуун хайрыг илчилж аз жаргал авчирна. Yeste Cappuccino. Тан нэгдхүр баяр баясгалыг бэлэглэн. Yeste Cappuccino. Таны гялтсан хэмжилтэнд хөтлөн дагуулна. Yeste is the best cappuccino. Цүкхи хаус та манад хүрэлцэн ирснээр Монгол ардын болон олон үндэстний шилдэг уран бүтээлийн ариун баялаг уран сантай сарны чулуу чуулгын шилдэг уран бүтээлүүдэд сонирхож Цүкхи лаунж ресторанд тэмдэглэлүүд ажиллагаа бүлээн өвлтийг хийн мартагдашгүй мөчүүдэд өнгөрүүлээрэй. Мөн та манай Paddy's Irish Pub зочлон Дэйв зэргийн Европоло үйлчлүүлэн чөлөө цагаа тухтай орчин цаатан цувхийг өрж байна. Танд бид Цүкхи кадрингийн үйлчилгээг санал болгож байна. Цүкхи хаус та бүхнийг өрж байна. Ерхий ивент итгэгч Цэвэр агаард эрүүл амьдарцгаая. Шин налаах хорвоо болно. Ивент итгэгч таны амьдралын түнш World Korea Group. Нөтрүүлгийн ивент итгэгч Цүкхи хаус. Албанысны онлайн түгээгч Урлаг Сэгэмэн. Таныг урлагийн тэнгэр эвэн. Нэвтрүүлгийн маань ерөнхий бэнцгэгч хөгжил хүргэх Монголын зүгээр Хүннүү Air компани. Момана нэвтрүүлгийн ерөнхий бэнцгэгч Цэвэр гар. Үл амьдарцгаая. Шин алах хороод. Нэвтрүүлгийн бэнцгэгч таны амьдралын түнш. World Korea Group. Нэвтрүүлгийн ивент итгэгч дэлхийд танигдсан Монгол брэнд Гов Кашмир. Монгол нотоор эрхэмсэг оршихыг тоонхогсон. Нэвтрүүлгийн ивент гэгч дотны 5 хүнтэйгээ яриа мессежийг хязгааргүй хийх эрх. Энэ бол мэдээж Mobicom-ийн Supercard үйлчилгээ. Зав гарвал яриад, завсар гарвал мессеж өчээрэй. Мөн манай нэвтрүүлгийн бас нэгэн ивент гэгч Цүкхи компани. Нэвтрүүлгийн ивент гэгч Yeste Cappuccino. Yeste is the best cappuccino. To be or not to be театрын шоуны онлайн түгээч www.urlag.cgmn. Та бүхнийг урлагийн тэнгэр Ивэ. За дараагийн оролцогч маань Дорногов аймгаас оролцож байгаа хувийн дугаар 18 Базар Садтай тав хүнийг уулзуулж байна. Базар Сад энэ удаад Ромео ус юм да. Гэхдээ Шекспир нэг зөрүү төсгөөг намхтгсан гэдэг тэрний нэг Петруч ана. Петруч ана. Аа. Тэгээ сахал малахгүй зурсан шүү дээ. Тэгээ наазараа. Нүүр хувлахыг ер нь яаж хийж Яг үү. Ер нь шал чатан дээр. Энэ удаад найз нь хурагч гэсэн юм. Өмнөх шатанд байсан. Өмнөх шатанд бас нэг хүнээр бодуулаад тэгээд бүр өмнөх шатанд бас өөрө бодлаа. Аа. Шал чатаа гахчихсан л хүнээр бодуулаад яваад байгаа юм шиг. Бодгийн бодлолтын хэлбэрүүд өөрчлөгдөд яваад байгаа юм. Ер нь улам чанарчж байгаа. Өөрхөн үзүүлэлт чанарчхын хэрээр бодг нь бас чанарчж байгаа. Энэ бас нэг дэвшилтийн тал гэж би харж байна. Юу гэхээр зэрэг одоо дараагийн 4 дугаар шатанд ингээд 3 дугаар шатанд тэнцээ гараад ирэх юм бол 4 дугаар шатанд бүр мэрэгжлийн нүүр бодгч авч ажиллана гэсэн үг л байна л да. Дараагийн удаад нүүрлүг одоо нүрээ сайн боцсон бол дараагийн удаад бол өсрүүг орно. Тий. Зайлбал мондлог бол амжилттай байс тээ. Гайг баг. Бэлтгэл ер нь сайн байгаа. Би ч юм уу ганцхан нууц хийлээ. Юу гэхээр зэрэг ороод байна шүү дээ. Юу ч сандрах юм байхгүй. Бүх бие чөлөөлөл тэгээ өөрийнхөө яг бэлдсэн юм яг маш тайван өөрөө өөртөө итгэлтэй тэгжл их хэрэгтэй. Хэрвээ тэг юм бол чи энэ ялтын дараа гарч ирээд инээс масктай гараад ирнэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр ер нь бол өөртөө итгэлтэй байна гэдэг бол тэр бол бүх чиний бүх зүйл гэж байгаа шүү дээ. Хэрэв өөрөө итгэлтэй байх юм бол дотоогоо бүх зүйлээ амжилттай гаргаж чадна. А сандарчих юм бол тэрэндээ сандарлаа сайж гарахгүй юугаа ингээ баах юм бодогдоод тэгээд өөр одоо яг өөрөө үзүүлэх гэсэн юм аа бас мартчихдаг тохиолдол байдаг шүү дээ. Тэр чинь ингэдэг байхгүй базраад биэлчээ бас юу гэхээр бүр их илүү сайн хийчих хичээж байгаа хүн тэрнээсээ болоод сандраад ингээ бүх зүйлээ алаа хийчихдэг байхгүй бүр барих болгаач гэсэн. Тэгэхээр зэрэг бүр хичээх гэж чи яаж л үлдсэн яг тэр хэмжээндээ л өөрөө үзүүл. Аха. Тийм хэвэл Тэгэхэр хүн биеийн чөлөөтэй болно, бүх юм би тайван болно. Одоо ингэ хараа ингэ баяхаар ингэ чичгэнэ тийм шүү дээ. Гар. Гайгүй шүү дээ. Гайгүй. За саний ярьсан юмнуудыг ойлгосон уу? Ойлгосон. Чи юу лсэл өөрөө бодсон сонсон даа л. За амжилт.
зай амжилтгүйсэн. Ингээ манай нэвтрүүлгийн ивент сэтгэгч Mobicom-ийн супер картыг билгэлж байна. Дотны 5 хүнтэйгээ яриа мессеж хийцгааргүй. Тэгээд завгар хойлоороо завсар гаруул мессеж хийж байгаарай. Тэгэл энэ даа. За амжилтгүйсэн. Тэрнийг нэг болгож өгнө. Хүрээд ирэхээр нь сүү бэлгээ хэмор тайхан шиг тавина да. Атсах шиг ааш гаргаад хараал тавингуу урдаас нь алтан гургалтай шиг уянгалуулж байна та. Гэтэл вэ? Хөмсгөө зангидах юм бол царай тань өглөөний шүүдэрт угаагдсан өнгөт сар наймит сайхан байна гэд бай. Амандаа чи тэнцээ. Тэр чи 3 мас инээчлээ. Баяр хүргэе. Таач мөн уйрмаар сайхан гэрэх юм аа. Уран цэцэн үхтэй юм аа л гэд бай. Зай чи гэд хөөх юм бол за та миний дэргэд ядаж 7 хоног байгаач те гэж гуйсан юм шиг залбираад талархаад бай. Тэгээд хуримлахгүй гэвэл харин бүр эсэргээр сүмд ёслол үлдэж гэрлэх өдрөө товлон доо хон гээд ороод ирвөө өнөөгч аггүй бай хонгорхон гээд чи минь над дээрээ хүрээд ирлээ гэж үүтэй өглөөний минь Кэт таныг Кэт гэдэг гэж би дуулсан юм байна. Намайг Катерина гэдэг. Тэр худлаа. Нэрэ шүү. Таныг зүгээр л Кэт гэж дууддаг та. Заримдаа өхөөрдөм Кэт. Гэхдээ бүр заримдаа зүрх үтхэн Кэт гэдэг шүү. Гэвч Кэт минь та загалмаатны дундаас хамгийн хөөрхөн ээлдэг Кэт. Таныг догшин ширүүн адаа ирэлгээд байсан чинь тэр бүх үг огтийн худал байсан байна. Та бол өйлдгхэн, алиахан, өвлгхэн хадагтай юм. Хөмсг зангдж шалааж харна гэдгийг мэдхгүй. Ууртай авгаачуудын адил урвуул амаахцлахгүй. Үг хэлсэн хүний өдөөс өрвөлзөөд байхгүй. Өрвөлзөө. Гэвч хонгорхон кэт минь. Таны хүмүүс яхтара хазгар гэсэн юм бол би хазгар биш. Оо тэгэлгүй яах вэ Кэт? Та бол хазгар биш. Харин та цэх зүхэ мэд цэх бөгөөд гойлон ха. Борх цай мэд борхон царайтай. Аль уу хонгорхон Кэт минийг алхаатгаж? Алхаатгаж? Оо уучлаарай. Чи ч нэрэн Кэт биш шүү. Өнөөгчин ирж яв. Өөдөө нэмэд Кэт. Хонгорхон Кэт минь. Тэ. Дормгойн хүүхд тийм ээ. Аха. Тийм. За, чамд хин ингэ дасгалж болов чамайг? Өөрөө. Жүжиг уншиж байгаа тий. За. Яс яасан гинэ хоё. За, ямар ямар Хин гэдэг хүний бүтээл юм. Шекспир. За хин гэдэг дүрийн. Зөрүүд бүсгийг намгтсан жүжигин Петруча гэдэг дүр. За. Тэгээд нөгөө Катерина яаж олж байгааг бодож байна. Номын сонгос. Айд номын сонгос. Сургуулийнхаа. Танай Дорногов байна уу? Аха. Танай Дорногов номын сонг их номтой юу? Ер нь төв номын сонд бол их номтой. Чи айд номын сонгос навсэ? Сургуулийнхаа Сургуулийн номын сонд чинь зааш гисмэри энэ зохиол өөр гисмэри ямар зохиол вэ? Өшөө нэг нэг бас нэг нэг ер нь гисмэри ямар зохиол бод байдیں۔ Ер нь аа. Тэгээд ер нь олонний мэдгээр одоо энэ зохиол байна өөр. Олонний мэдгээр юм Ромео Жулиет яа. Ромео Жулиет яа. Тэгээд тэгээд одоо энэ жүжиг зөрүү зүсгийг намгацсан. Тэгээд Тагаад энэ жүжиг Дестамон гэдэг чинь яунт жүжиг лээ. Дестамон гэдэг чинь нэг жүжиг байт юм уу?
Нэр дижитал монгол нэг жүжиг биш шүү. Хин шгсэрийн тийм ээ. Дижитал мод чинь юуны тухай ялдаг жүжиг юм? Дижитал монгол нэг жүжиг биш. Тэр уншиж байгаа зөв киног нь үзчихсэн. Аа, кино юм уу? Тэг бүр жоохон багтдаг. Тэр чинь кино юм уу жүжиг юм уу? Ер нь бол жүжиг. Жүжиг. Тэг дижитал монгол гэдэг жүжиг үү? Гүү, нэр нь юу вэ хараа? Дижитал мод дурлаад байдаг хүн чинь ямар хүн байдгийг? Хайрлаад байдаг хүн нь. Тэр хин гэдэг лээ дижитал моны тэг хайртай хүн. Дэс нь өөрөө дурлцдаг шүү дээ. Тэр нь хий. Аа. Аа. Отелэ. Аа. Отелэ жижиг. Тийм үү. Сайн байна. Би чамд би бол чамд тэнцүүлж байгаа за. Тэгээ нэгэнтээ чи Шекспирийн энэ жижигийг барьж авсан учраас дараагийн шатн дээр хэдэн Шекспирийн хитэн эмгэнэл жижиг байна уу? Хитэн инедмийн жижиг байна уу? Цөмийн нэр устай сайхан хичнээн санитаа таван инедмийн жижиг би таван таргаад гээд таван таргаада таргаад таргаад ээ таван эмгэнэл за сая хэлсэн үг чи юу гэж байгаа монголоор таргаад чинь таргаад чинь сая чи хэллээ шттэ монгол таргаад таван таргаад гэлээ шттэ монголоор эмгэнэл аа зүтээ тэгэл ингээл юм мэдээ давна дахо тийм ээ сайн байна миний хүү. Тэгээд хичнээн санитаа үтсэн энэ Шекспир гэдэг хүмүүс тэрийг бас давхар олчороо заав. Би ерөөсөө мэддэггүй юм чам. Гүг гүг олоо.